бүслэн хөгжүүлэх бодлогыг бол ер нь л дэмжиж байгаа. Гэхдээ одоо энэ чинь анхны 2001 оноос эхэлсэн энэ 24 жилийн хугацаанд хийсэн ажил байхгүй бэлэн биш байгаа гэдэг нь бол энэ одоо орж ирж байгаа төслөөр харагдаж байгаа юм л та. Би тэр нь харамсалтай харамсаад байгаа. Яг үүндээ энэ тогтоолын үүсэл баримтлал гэхэд энд ойлгомжтой нэг үгүйсгэж байхгүй зүгээр Лондонгоос хөдөө тэгж нүүлгсэн, Сеулээс тэгж нүүлгсэн гэсэн хоёр жишээгээр өсвөлсөн хөгжлийг ярьж байгаа. Асуудал нь түүндээ л байгаа. Гэтэл яг бодит нөхцөлөл энэ одоо Монголын бүрчлэн хөгжүүлнэ гэдэг энэ том бичиг баримт энд одоо гурван хамгийн харсан ч гэсэн засгийн газрын хэрэглэх газар, хууль зүйн дотоод хэргийн яам, Монголын шатар сайд байгаа эдийн засгийн хөгжлийн сайд гэнгээ ингээ батлсан гурван хамга зүгээр л хоёр жишээн дээр тавигдаад л зүгээр нэг хөдөө явж байгаа ажлын удирдамч шиг юм орж ирж байгаа хөөх. Энийг одоо гишүүд нэр анхаарч дараа нь одоо бүсчлэн хөгжлийн үйлс баримтын их хурлын тогтоолыг үзье гэхэд энэ дотроос үүсэх нэг үг үсгч байх. Ийм одоо алга алдсан юм хийж байгаа хөөх. Дээр нь та бүхний ярьж байгаа зүйлүүд зөрөөд байгаа юм л да. Өмнө нь орон даяар бүсчлэн хөгжлийн хилцүүлэг хийсэн гэж байгаа. Замдан шатар даргаыг засгийн газрын хэрэглэх газрын дарга байхад Монгол улс даяар энэ хилцүүлгийг хийсэн. Хэрвээ хийсэн бол тэрний одоо үр дүнд дүгнэлт санаа оноо ч н одоо орж иж байгаа юм байна шүү. Гэтэл дахиад хилцүүлье гэж байна. Энэ ч тоглоом юм уу? Шоглоом юм уу? Тэгэхээр эн чинь өөрөө яг хаягнаас нь харсан ч гэсэн энэ тогтоолын чинь агуулга нь бол Монгол улсыг бүсчлэн хөгжүүлэх асар том юм ярьж яхад энэ дотор нь одоо ямар нэгэн санаа оноо байхгүй зүгээр гарын авлага аваад чуулганы засварлагаанаар бүсүүд дээр очих одоо гишүүдийн сорчлагыг засгийн газраар мөнгөний гаргуулаа гэж батал яг л тэгээ биччихсэн тогтоол байгаа байхгүй энэ ч өөрөв. Тэнийг та нар тайлбарлаж чадахгүй. Тэ өөр тайлбарлах ч хүн байхгүй. Тэ бям зөгт одоо нүдэн хараад дайраад байгаа. Тэгэхээр асуудлыг бол ингэж хандаж болохгүй л дээ. Эх орлын тогтоол, эх орлын хууль дүрм гэдэг чинь бид нар нэлээд өглөөрхтэй олон үе шаттай ингэж явдаг шүү дээ. Тэгэхээр одоо 20 жил хийгдэггүй зүйлийг гинт яаралтай гурмаар орж ич. Яагаад? 20 жил хийгээгүй юм яагаад яаралтай цуумаар орж ич юм? За байж л да та нарыг ярих чинь бид нар дуурдгүй шүү дээ. Энэ хаяа нэг юм хэрэнгүй шүү бүгдээрээ барьж ичих гэдэг. Гэхдээ өөр юм ярьс би өөр юу ярьсан. Гэхдээ тэгэхээр а? А? Яа цаг дуусчих идээ дуусаагүй шүү дээ. За энэ чамаа. Харин одоо энэ бүсчлэн би одоо ард түмэнд уриалах гэж байна. Бүсчлэн хөгжил яриад очихт нь ногоо автобусын сайн асуугаарэ. Хөгжлийн банкын сайн асуугаарэ. Нүүрсний хулгайгийн сайн асуугаарэ. Тэгээ бүсчлэн хөгжил ярих юм байхгүй надад болчих. Байхгүй юм чинь. Тэгээ ерөн зүгээр ярих повод гаргах чинь. За та за одоогийн уст төрчөд хариулж ирэхгүй. Энэ та 7 минут хэрс. Биш. За энэ төрийн албаа гэж хариулгээ. Та нар ингэж. За 86. За энэ ажлын хэсгээс хариулж. Ажил хэсэг. За 86. Эдийн засгийн хөгжлийн яамны ус орон нутгийн хөгжлийн бодлогын газрын дарга Эрдэнэбаяр хариулъя. За судалгаа бол өнгөрсөн 7 жилийн хугацаанд нэлээд олон суурьтайгаар олон төрлийн суурь болон судалгаанууд хийгдсэн. Тэгээд хилцүүлгийг бол бид нар 21 аймагт хийсэн. Хууль дээр бол орон нутгийн саналд үндэслэж боловсруулах ёстой гэсэн учраас эхлээд бид нар 21 аймагаар хилцүүлгийг хийсэн. Одоо бол илүү одоо яамдынгаа оролцуулсан, Эрдэнэттэй оролцуулсан, за улс төрийн төлөөллийг оролцуулсан ийм хилцүүлгийг хийхээр бол засгийн газраас шийдсэн. 2024 оныг бол засгийн газраас бүсчсэн хөгжлийг дэмжих хичээл болгож зарласан байна.
За 2021 оны 2001 онд батлагдсан үйлчлэл баримтлал бол онлын хувьд нэлээд өөр болсон гэдгийг та бүхэнд бас онцолж хэлхийг хүсэж байна. Яга тэгэхээр одоо илүү нөөцөө дагсан ийм төлөвлөлтүүдийг явах ийм олон улсын онлын чиг хандлагууд гарсан. Бид нар говийн бүсд говийн бүсээ дагсан ийм төлөвлөлтүүдийг хийх, за аял жуулчлалын бүсээ гаргаж иж аял жуулчлалын бүстэнд тохирсон төлөвлөлтүүд хийх ийм суур судалгаануудыг хийгээд Алсын хараа 2050 батлагдах үеэр бид нар засгийн газраас улсын хөвөлд өргөн барьсан энэ хөвлөр дээр бол бүсчлэл байгаа гэдгийг бас энэ дэлхийг хүсэж байна. Та бүгд бас өргөн барьсан хөвлөр дээрээс энэ бүсчлэлийн схемийг бол харах боломжтой. Энэ бүсчлэлийн схем маань одоо батлагдчихад байгаа улс төрийн тойрогтой харьцуулаад үзэх юм бол 90% нийцтэй буюу эрдэмтдийн санал дээр суурилсан ийм бүсчил болсон гэдгийг бас тодтогч хэлхийг хүсэж байгаа маа. Өөрөөр хэлбэл өнөөдөр гинт одоо энэ асуудлыг оруулж ирж байгаа гэхээс илүү 7 жил JICA болон Монгол улсын энэ чиглэлээр судалдаг 100 орчим эрдэмтэд орон нутгийн тийсэн 3 удаагийн хилцүүлгийн үр дүнд гарсан энэ хөлбрийг бол 2 дахь удаага засгийн газраас их хурлд өргөн байрхаар ингэж төлөвлөж байгаа. Эхнийх нь бол Алсын хараа 2050-ыг өргөн байрхад бол энэ бүсчлэлийн схем орж хилцэгцэн. Одоо энэ бүсчлэлийн талаар мэдээллүүдийг бол тэр үеийн өргөн барьсан хөлбраас бол харах боломжтой байгаамаа. За мөн түрүүн тухайн гишүүний хэлжсэн бүх улс төрийн намуудыг оруулж ийн хилцүүлгийг хийхээр төлөвлөсөн байгаа. За Улаанбаатар хотод ийг гэж байгаа хилцүүлэг дээр бол төв намуудын төлөөллийг, за бүсчилсэн хилцүүлэг дээр нь бол орон нутгад байгаа намуудын төлөөллийг бүгдийг нь урьж оролцуулах, мөн олон улсын эрдэмтдийг урьж оролцуулах, томоохон одоо компани төлөөллүүдийг мэрэгжлийн холбоодын төлөөлөл худалдаа ажилтны төлөөллийг бол өргөн бүрэлдэхүүнээр оролцуулахар ингэ төлөвлөсөн байгаа.